Аз жаргал дэргэж байна. Хэрэггүй чагаан ардах. Чиний маргааш гэрэлтэж байна. Би чамд итгэж байна. Чиний маргааш. Уи, манай эгч хоол идсэн. Ас баяртай байна. Баяр жаргалтай байна. Энэ ингээд юм тоглоомын төв 5000 квадрат метрт ингээд юм хүүхдүүдийн тоглодог юм юмнуудаа ингээд барьсан. Янз янзын тоглоомууд дотроо дотроо зоос хийгээд бас тоглодог тоглоомуудтай, үнэгүй тоглоомуудтай, авирдаг тоглоомуудтай, эсэрдэг тоглоомуудтай гоё яана. Яа, манай хоёрын төстэй жаргаж байна. Бэба хай. Ээж нь энд шүү дээ. Хай. Вау. Гоё яана миний охин. Nice, Bella. Bella. Bella nice. Nice. Oh, yeah. Hi. Hi vlog. Юу, Минас бас тоглоно гэнэ. Энэ нөгөө 0-аас 4 насны хүүхдүүдийнх нь тоглодог хэсэг байхгүй юу? Энэ яг өөр штэ. Энэ Белла яач вэ? За, би Беллаг хайгаа явж байна. Манай охин мэдээж энэ автобусан дотор байгаа. Юу хийж байгаа миний охин? Auto. Авто юм уу? Yeah. Tourist bus ара? Tourist bus тэ миний охин энэ дуртай тий? Аа, гоё жолоодчих миний охин за. Вау. Мм. Энэ ингээд 0-аас 4 насны хүүхдүүдийнх нь хэсэг тоглодог. Тэгээд ингээд энэгээр ингээ орж ирээд цоожлоод тэгээд гадны гуталтай болохгүй, ер нь бол халдвартгүй оймс өмсөх ёстой, хүүхдээ хооллож болохгүй гэсэн байна. Хүүхдийн тэрэг болохгүй гэсэн байна. Өөрсдөө идэж болохгүй гэсэн. Бид нар нь айгүй хөөрхөн ингээд юу одоо нөгөө манай Мина Зина шиг юм жоохон хүүхдүүд байвал ингээд тоглож болохоор айгүй хөөрхөн. Хэвээ хүүхдүүдийн хамгийн байх дуртай газруудын нэг ах та манай Белла энд жоохон байхдаа айгүй их ирдэг байсан бид нартай. Тэгээ хоёр хүүхэдтэй болсноос хойш ойрд ирээгүй юм байна. Тэгээд Минагийн болохоор анхны тоглоомын төв тоглож байгаа анхных нь удаа. Тэгээд айгүй хөөрхөн баяр. Бөмбөг өгөөч ээ. А та хоёр бөмбөггүй болсон юм уу? За, бөмбөг нэгчэн. Гүгүг. Гүгүг. Аа. Мина. Дахиад бөмбөг өгөөч. Гүгүг. Зөндөө бөмбөг. Араа. Мина тэгээ энд ирвэл ингээд хөөрхөн тоглож чадахаар байна уу? Чадахаар. Чадахаар байна уу? Одоо мэддэг болчих. Минад хөгжилтэй байна уу? Мэддэг болчихвол чадахаар байна. Тийм үү? Одоо мэддэг болохоор жоох тийм. А нэг газараа нөө тэгээ бас сайн сууж чадахгүй байгаа болохоор уначих га тий. Ня өөлгөстэй. Өөлгөстэй. Бэла одоо бүр хаач байгаа. Бэлла болсон. Гэтэ нөө нэг 0-4 настай хүүхдүүд иймд орчихонгуут нөгөө одоо явж ярьж чаддаг болцоо болохоор нэг санаа зовох болчихжээ. Ер нь Бэл Мина яг Беллагийн насан дээр ирчвэл гайгүй л болчих юм байна гарнаас гараад тий. Яна. Бид дөрөв ерөөсө vlog энэ тэр хийнэ гэсэн бэлтгэлгүй гарцсан болохоор микрофон энэ тэрээ гэртээ орхичихжээ. Vlog хийхдээ заримдаа мартчихаад тий. Харин тийм ээ, яг нэг юм vlог Тэгээд биш. Vlog хийхдээ өнөө vlog хийх юм уу гэх. Харин тийм ээ, ойрд бичлэг хийгээгүй, бичлэг хийцгээе гээд. Тийм, тэгээд өнөөдөр 5 дахь өдөр болж байна манай энд. Тэгээд 5 дахь өдөр гэсэн хэрнээ энд бүр тэг хүнтэй байна тий араа. Ер нь бол аав ээж нараас хүүхдээ цэцэрлэгээс сургуулиас аваад шууд ийшээ ирдэг юм шиг байна. Ер нь бараг энэ бориглог тоглуулах гэж ирсэн юм шүү дээ энд. Ядарч. Одоо маргааш ажил хийнэ. Харин өнөөдөр амарч байгаа тий. Тэгээ маргааш дахиад ажил. Тэгээд зөндөө ажилтай. Тэгэж бодохоор депресстэй хэвтээд байгаа юм уу? Ажиллана гэж бодоод. Ээ зүгээр. Нэ өргөнстэй. Өргөнстэй. Бэла, ее, гоё нэ. Гоё нэ. Гарах юм уу? Энэ автобусанд л аймар дуртай манайх. Тийм том автобуснуудад л ороод ерөөсөө гарч ирэхгүй. Okay, come, Bella. Come. Bella. Миний охин яг яасан бэ миний охин? It's okay, it's okay. Дахиад тэгье за. Гоё юм миний охин. За Бэла уйдсан. Bye bye гэрэ. За өөр хаачих юм? Ийшээ руу чинь хийх юм миний охин? А? Аава? Аль нь аава юм? Аавыгаа хайгаад байгаа юм уу? Өө, аавыгаа хайгаад байна. Аавыгаа уйлаад байна. Аава энд байсан шүү дээ. Яа, аавыгаа хайгаад. За явах уу гэртээ ирээ. Гэртээ ирэх үү манай? За явах уу ирээ. Энэ дээр яана гэнэ? Ингэж тоглоно гэнэ. Энэ янзлаад очиж хараа очиод суулгаад. Оо. За явах уу? Харин яриа. За. 600 болчихлоо. За. Бэла гема. Одоо явах болонгуут энэ уйлна л та. Энэ юм том хүүхдүүд уг нь энэ тоглож болохгүй шүү дээ. Энэ одоо дэнкийсэн том юм хайш. Ингээд явж байна бид дөрөв. Ку-ку. Ку-ку. Яй. За доошо буугаад ирлээ. Бэлаг нэг юман дээр суулгачих чараа. За энэ ч сууч. Тэгээ өөрөөр нь сонгуулсан дээр шүү хараа. Нэг өөрөө авах юм чи нэг Энэ аштай хийдэг нь хараа. Энэ аштай. Yay, Bella! Yay! Би Минаг аваад тэр шид аваад ирээ за. Тэгээ Белла тэр араас гараад ир за. Тэгээ одоо бөөнөрөө л явъя хараа. Бөөнөрөө л явъя. Би салж малахаар аймар стресстэй нэрнэсэн. За. Энийг нь дээшлүүлээд өг гэдэг шүү дээ. Энийг нь. Яа, ясаа өгч. Яа. Вэж вэж вэж. Энэ нөгөө нэг нэг евро хийд юм аа. Бид хоёр даанч нэг евро задгаа авах. Тэгээд Яа. Хөөрхөн амьтан. Аавыгаа дээшлүүл гэж.. Явъя гэсэн чинь ийшээ яваад гэсэн. За. Bella, cheers. За, өнөөдөр миний төрсөн өдөр, манай хүүхдүүд нөхөр хоёр хоёр гэнэ гурав. Энэ гурав ээжигээ хоолнд урьж байна гэнэ. Хоол идэнэ гэнэ. Ингээд л явж байна. Хоол идэх цагаас жоохон түрүүлээд ирсэн байна. Одоо цаг гадуур жоохон явж байгаа. Тэгээд өнөөдөр ямар төрлийн хоол идэх билээ араа? Солонгос хоол. Солонгос хоол идэнэ те. Би угаасаа солонгос хоолнд аймар дуртай. Тэгээд өнөөдөр мэдэхгүй газраас айгүй гоё чимэглэлүүд нь үлгэгдчихжээ. За, манай гурав ингэ явж. Тийм, тэгээд солонгос хоол идэх санаатай байна. Тэгэл дөнгөж цэцэрлэгээс нь авчаад. Тэгээд ер нь бол Christmas-ийн уур амьсгал бол Яасан? Нэлээн гарчээ. Миний охин машин дотор унтж байгаад сэрээд жоохон нойрмог байгаа. Харин тийм ээ, нэлээн турист. Oh my God, энэ одоо заал ингэж тусаа нэлээн өгтөө. Харин тийм. Вау, Бэлэ хартаа. Red ball. Чи дуртай уу? Тийм. Тийм. За, ер нь бол Christmas-ийн уур амьсгал орсон байна. Өнөөдөр манай нөхөр амарч байгаа. Тэгээд амарч байгаа дээр нь хоол идчихье гээд явж байна даа. За, тэгээд хоол идэхдээ уулзцгаая. Манайхаан хоолон дээрээ уулзцгаая. Bye bye. Bye bye. Миний хастан 50 амглан хүч. Мойр биш миний охин. Йоо, энэ Бэлла малгай яаж өмссөн юм бэ? За, нөгөө алдартай church дээр ирлээ те. Ер нь бол одоо яг нөгөө Christmas season болохоор Айгуу. Улирлын юм болохоор аймар. Йоо, пиг байна, пиг байна бүр. Австрийн Christmas-ыг үзэхэд айгуу хэцүү те. Аймар хэрдэн шүү дээ. Тийм биш дээ. Тий. Миний охин ер нь ухаан орсноос хойш энд ирээгүй лөө. Ирсэн шүү. Манайх чинь ийм газар амьдардаг шүү дээ байхад ийм хөдөө биш. За, ингээд явж байна. Бэлэ чи юу хийж байгаа? Юм уух юм уу? Юм уух юм уу? Йой, синдром, синдром. Хараа. Аа. Чамд бэлэн мөнгөөр энэ зураг шууд даруулаад тэгээд мөнгөний юм donation өгнө гэнэ. Байхгүй шүү дээ. А тийм, нөгөө Барселонад байдаг шүү дээ. Пресс сонин дээр авахулсан юм шиг юм. Тийм. Зураг тийм. Нөгөө дээр үеийн камера. Харин тийм ээ. Байхгүй даа. Газар авч. Тэр нөгөө бүр нөгөө дээр үе нэг юм авдаг байсан. Тийм. Хөөе хөөе хөөе. That's okay. Йоо, Белла энд өстэй. Хүмүүс дунд ороод өстэй явж өгч. Карман марманда гараа ицсэн. Белла! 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 Энэ хүмүүсээс гарья хараа ийшээ явъя. 8 8 8. За бид хэд хоолоо идээд дуусчихсан байж гин. Хоол идэж явах явцдаа л угаасаа бичлэг хийнэ гэж худлаа тий. Белла Go back. Go back. Go back. Үгүй юу You. Go. Yeah. Аа бид нар өнөөдөр ийм chicken идсэн, жог идсэн, амталсан будаа, тэнд бас нэг юм chicken байсан. Зөндөө Каспита идсэн. Би энэ каспи уусан. Би болохоор зүгээр sparkling ус, Белла болохоор ийм raspberry тийм ус ус. Хүүе наадахаа тавиач. Наа Белла. Хоосон глаз. Манай энэ ширээн дээр байсан бүх юмыг л газар шидлээ. Ой Мина. Ой Мина битгий зав юм аа тий. Тэг өгөхгүй за надад. Би авна гэхээр өг.